Тэгээ энийг бол сонирхож үзэхэд бол хүмүүс гэмгүй юм шиг санагддгийг. Тэгэхээр CoinMarketCap дээр биткойн болон Ethereum-ийн ханш ямар байгааг хэдүүлээ сонирхож харцгаая. За, биткойны ханшийг харъя. За, биткойн өнөөдөр бол 6793 доллар байна. Өнөөдөр 2020 оны 3 сарын 27-ны өдөр байна. Тэгэхээр энэ ханш бол их боломжийн доогуур, нэлээд доогуур байгаа ханш гэж үзэж болохоор байгаа. Энэ 5 сарын дундуур биткойны halving гэдэг нэг бас үйл ажиллагаа явагдана. Биткойны хуваагдал гэж. За, тэр нь бол олборлолтоо хоёр дахин, одоо олборлолтоос ашиг олох ашиг нь хоёр дахин буурах буюу зардал нь одоо тэгж өсдөг. Тийм үйл ажиллагаа явагддаг. 4 жил хавцаа болж байгаа. Тэрний жил таарлаж байгаа. Тэгэхээр тэрний дараагаар бол ер нь урд урд жилүүдийн туршлагаас нь харахад биткойн бол байнга өссөн байдаг. Тэгэхээр одоо энэ ханш бол ерөнхийдөө их боломжийн ханш гэж ойлгож болохоор байгаа. За, Ethereum-ийн ханшийг харъя. За, Ethereum руу оръё. За, Ethereum өнөөдөр 139 доллартай тэнцэж байна. Мөн л одоо нэлээд доогуур ханштай байгаа. Энд бол бүр одоо 1000, 1300, 400 бараг хүрч ирсэн шүү дээ энд нэг ширхэг рүү. За, өнөөдөр бол 139 доллартай байна. За, биткойн болон цахим мөнгнүүд ингээ өсөх юм бол Ethereum бол бас л өсдөг л одоо coin уудын нэг ийм байгаа. Тэгэхээр Smart Trade coin бол Ethereum, биткойн хоёр дээр бол автомат арилжааг хийж байгаа. За, тэгээд Smart Trade coin өөрөө бас өөрийн coin той, токентой. За, тэр токен бол энэ оны одоо 3 дугаар улирал хавцаагаар бас бирж дээр, нийтийн биржид гаргаж арилжаалаг зарах юм байна лээ. Тэрнээс өмнө бол яг хаа хотод арилжаагаараа бол нэлээ нэг зарсан байдаг юм аа. Тэгэхээр Smart Trade coin компани бол яадгүй гэхээр, за, өөрөөр хэлэх юм бол одоо энэ энд оръё л доо. Энэ крипто одоо мөнгөний арилжааны маш олон ийм биржүүд байдаг. Тэгэхээр энэ олон биржүүдээс одоо хамгийн хямд байгаа газраас нь биткойныг аваад одоо үнэтэй зарагдж байгаа газар нь, бирж дээр нь зардаг ийм л автомат арилжааны програм штэ. Өөрөөр хэлбэл, Binance дээр аваад өөр одоо Bitmart ч гэдэг юм энэ өөр ямар одоо газар нь үнэтэй вэ, тэр газар нь зардаг, арилжаалдаг. Ийм автомат арилжааны л одоо програм гэсэн үг. За, тэгээд Smart Trade компанийн бүтээсэн энэхүү ухаалаг програм нь бол арилжааг мэргэжлийн түвшинд хийгээд байх шаардлага байхгүй. Энгийн хэн боловч хийж болохоор ингэж бүтээгдсэн. Ерөөсөө захиалга оруулаад бүтэн сарын туршид бол өөр ямар ч гараа одоо оролцох шаардлага байхгүй. Ингээл орхичихсан байхад бол аль нэгэн бирж дээрээс хамгийн хямдхан байгаа биткойн юм уу Ethereum-ыг аваад тэгээд одоо үнэтэй зарагдж байгаа бирж дээр нь зараал ингээл өөрийн чинь данс руу одоо оруулаад яваад байдаг. За, жишээлх юм бол энд харагдаж байна. Энэ одоо Binance бирж дээрээс хийгдсэн байна. KuCoin гэдэг бирж дээр, HitBTC, Bittrex, KuCoin гэх ингээд энэ одоо дандаа крипто валютын арилжааны биржүүд ийм маягаар хийдэг ийм програмыг Одоо танилцуулж байгаа юм. Тэгээ энийг сонирхсон хүн байх юм бол би дахиад хэлье. Энэ хүү видеоны дор байгаа линкээр орж бүртгүүлж болно. За, асуух шаардлагатай зүйл гарах юм бол надтай холбогдоод, би Facebook-ийн хаягийг дор нь биччихэн, тэгээд миний Facebook-ээр холбогдоод, за мөн бичлэгний доор асуух зүйлээ бичих юм бол бас хариултыг өгөөд, ингээд хамтраад бас ажиллаад, бие бинийгээ дэмжиж ингээ явж болно шүү. Анхаарал тавьсан явдалд баярлалаа.